12-р сарын 11-ний өдөр Парист дэлхийн 1-р дайнд дууссаны 100 жилийн ойн дурсгалын арга хэмжээ болох бөгөөд энэ үеэр Орос Улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп нар богино хэмжээний уулзалт хийх гэж байна. Энэ сатрага дууссан. Сатрага ч юм битгий. Хөөе. Кино сутра цувралаа. Кино сутра цувралын Univision Sky Media, DDH Look TV-гийн видео санд байрлсан байна. Юу вэ? За, уучлаарай. Эрх мөндөд үзэгчтэй мэдээ өргөж өгч.